Сайн байцгаана уу та бүхэнд энэ өнд мэндийг хүргэе. Намайг Баянбаатар гэдэг SM эртнээс мэдчилсэн төвийн урлаг антропологийн мэдчилсэн хэмжээр одоо ажиллаж байгаа. За манай SM эртнээс мэдчилсэн төв нь 2013 оноос хойш эр бэлэг эрхтний пластик болон нөхөн сэргээх мэс заслыг хөгжүүлж ирсэн. За одоо 13 жилдээ ажиллаж байна. За манай хийгддэг хаалганууд болохоор эр бэлгэрхтээ бүдүүн болгоо, урд болгоо, хурдан дур тавилт дэвслийн мэс засал, гадны биет авах, арьс нөхөх гэсэн эдгээр мэслүүдийг хийгддэг. За бидний одоо Монгол эрхтэй хүмүүсүүдийн ярьж хэлж байгаа одоо бэлэг эрхтээ яаж бүдүүн болгох вэ? Аюулгүй ажиллагаа явуулах вэ гэхээр. За нэгдүгээрт одоо хийгддэг төрлүүд нь олон төрөл байгаа. Том бүдүүнгээр. За одоо бидний хамгийн сайн мэддэг одоо цариг олцоо гэж байна. За цариг олцоос нуруутай болоод Т хэлбэрийн имплант гэж байна. За Т хэлбэрийн имплантын дотроо цариг том, нуруу өргөн, олон товруутай. За тэгээд огт товруугүй гэсэн юм олон төрөл байгаа. За тэгээд SM имплант гэвэл буюу биомахны силикон хувилбар бэлгэрхтээ бүтэн очиж байралтай. Биомах гэдэг нь болохоор бүтэн очиж байрлал нь дээрээс нь бидний биений шууд завна гэсэн ойлголт байдгүй. Бидний биений хэсэг болж үлдэхээр даваа талтай. За бас махлаг ирчүүд бас өмнөд хэсгээ таргалтай байдаг. Тэр таргалтайс өөхөн сорвуулж аваад бэлгэрхтний сэлжүүлэн суулгах хадлаа гэж байгаа. За филлер тариа гэсэн энэ олон төрлүүдийг одоо манай эмнэлэг одоо цогцоор нь нэг дор хийгдэж байгаа. Бэлгэрхтэн томруулах олон арга байгаа гэсэн. За цариг олцоо гэж ярьсан. Цариг олцоо гэдэг нь яад үгүй гэхээр одоо бидний ярьж яснаар хөвс тасдах хагалгаа юу тэрийг ил болгосныхаа ард нь цариг яг ингэж суурилж байдаг гэсэн. Тэгэхээр толгоон ард ингэж суурилсан байдаг. Энэний давуу тал гэх юм бол үн боломжийн мөртлөө тойргийн 20 жишээ тойрог диаметрийн бол бүдүүн болно. Тэгэхээр эмэгтэй хүний үтэн мэдрэмжүүд давуу тал нь таашаал илүү сайн өргөнө. Сул тал нь гэх юм бол мэдээж эмэгтэй хүн гараад шууд найз нөхдөд саавн цуухад ингээ шууд хурдтай цариг байдалтай болцоос мэдэх боломжтой гэсэн. За тэгээ цариг олцсон дотроо тухайн хүний бэлэг эрхтний хэмжээ, арсны хэмжээнд шалтгаалж томыг хийхүү, жижиг хийхийг гэдэг шаардлагатай болдог гэсэн. За түрүүний хэлсний Т хэлбэрийн имплант гэж цариг нь хойшоогоо нуруутай. Ингэснээр хүн гаднаас юу ч харах мэдэх боломжгүй. За хоёрдугаар дээр 2 3 товруутай ялангуяа энэ товрын эмэгтэй хүний жийцэг буюу хиллидр очих өдөөд учраас илүү эмэгтэй хамтрагчтай илүү таашаал өгөх гэсэн. За ингээд бүтэн цариг нь хойшоо нуруу толоо явчих шүү. Ингэснээр энэ гадуур ингээд арьсыг хуучиж байрлаж байгаа учраас хүн өдөр зайтай саавн сууж байгаа юу ч мэддэхгүй гэсэн. Дээр 2 3 товруутай учраас эмэгтэй хүний эргэнүүлэхт таашаал яриа өгөх нарийн илүү таашаал сайн өгнө л гэсэн. За имплант нь болохоор нуруу өргөн гэж байгаа. Олон царигны уртлын цариг нь том гэж байгаа. За олон товруутай гэж байгаа. Яг одоо үзүүлэлт тэгээд огт товруу гэсэн юм дөрвөн төрөл. За түрүүний хэлээдээс SM хэлбэрийн SM имплант биомах гэдэг зүйл нь яг ингээд бэлэг эрхтнийг хочиж байрладаг. Энд дор шээсэн сүв дарах боломжгүй. Яг шээсэн хоёр талыг хочиж ярьдаг. Ингэснээр нөгөө нэг ганц давуу тал нь тойргоор 2-3 см бүдүүн яг нэгэн жиг бүдүүн болно. Эмэгтэй хүн байрч тэмцэж юу ч мэддэхгүй. Нэг удаагийн даалга эрүүл аюулгүй болоод дээдлэн 2-3 см диаметр бүдүүн болох боломжтой гэсэн. Өг шилжүүлэн суулгах гэж яриад байгаа. Эр бэлэг эрхтэй хүмүүс энэ умдаг буюу энэ бэлэг эрхтний дээдлийн хэсэг дээрээ одоо таргалаад гид зуршаага унжаад дундад байгаа таргалт ингээд тэгэхээр бэлэг эрхтэн богинохон болдог. Тэгэнгუთ энэ хэсгийн өөх гидний өөхийг соруулж аваад яг өөхний хэсгийн центр бүгд ялгаад шодороо ингээд арьсан доор нэг тариадчихдаг гэсэн. Тэгснээр давуу тал явахаар умдаг хэсгээрээс турна, хөвлөгээрээс турна. Хоёрдугаар бэлэг эрхтэнс бүдүүн болох давуу талтай гэсэн. За хурдан дур тавих хэсгийн мэслэгээр ядуугаар эр бэлэг эрхтний мэдрэлийн ширхэг гэдэг зүйл нь их баялаг байх учраас бэлгийн харьцаанд ороод өрөлт өгөхөд одоо мэдрээд хурдан үрийн хин гадагшлах гэсэн. Тэгэнгүүт бид нэр мэдрэлийн ширхэг гэдэг зүйлийг багасгаснараа хэвийн байдалд оруулж байгаа гэсэн. За дуурт толгой хагалгааг эр бэлэг эрхтний шүмсэн холбоосыг бид нэр тасалж наашны шийдсэн байдалтай бэлэг эрхийг нааш нийл гаргаж ирнэ гэсэн. Давсны дуран бас ажиллагаас хийж байгаа. Тэрний яаж байгаа вэ гэдэг одоо шээж чадхаа байх, шээжний нарийсэл байна уу? Хоёрдугаар төрөө ахмад настай хүмүүс төрөө чан томролтой байх.
гэдэг зүйлүүд тэгэхээр бид нэр алгаа хөвлийн эхо хараад үнэхээр төрөвлөж томролтой байвал давсганы дурангийн онцлог хийн. За тэгээд энэ дээр бид онцлоод мэс заслын имшлэг гэдэг зүйлийг бас хийх боломжтой. За арьс нөхөх хагалгыг яадаг вэ гэхээр бил хийхнээс бүхэлдээ молторч унах тохиолдол бас байдаг байдлыг хийлгэснээс. За тэгвэл бид нэр тэрийг арьс яг шилжүүлэн суулгах уу, эсвэл далтан тусах уу, эсвэл одоо хуухнанд нь суулгах уу гэдэг ингээ ярьж 3-4 аргаар одоо бил хийхний арьсын нөхөн цэрэг хагалгаа хийж болдог зүйл. Тэгэхээр нэгдүгээр эмчнэрээ маш сайн сонгох хэрэгтэй. Хэдэн жил ажиллаж байгаа вэ? Хэр туршлагатай вэ? Хоёрдугаар за энэ имлэгмийн одоо хэрэгжилж байгаа бараа бүтээгдэхүүн материал гэдэг зүйл байгаа тий. Одоо агриколча, хиймэл, мах, SM имплант гэдэг ч юм тий. Эдрийг болохоор бид нар бол аль бие усны эрэхтэй Монгол улсад оруулж ирдэг. Яг Солонгос улсаас оруулж ирдэг учраас ямар нэгэн одоо энэ хийлгэснээр ямар аюул байхгүй гэдэг зүйл бол баталгаатай бүтээгдэхүүн бид нар хэрэгжилж байгаа. Хоёрдугаар манай эрчүүдийн бас айдаг зүйл байд. Яана ингэснээрээ шодгоо маань хөвчрөхөө болчихоо дээ. Хүүхдээ болж чадахгүй байх үедээ гэсэн айлт үнэмшилтэй байдаг. Тийм учраас тэрнээс айх зүйл ерөөсөө байхгүй. Ягаад гэвэл бид нар зүгээр арьсан доор л юм хийгдэж байгаа болохоос тухайн хүний төмсгөөр нь оролдохгүй, шээдэс өвөөр нь оролдохгүй, давсаг, төрөө булчирхай тий үрийн сув гэдэг нь оролдохгүй учраас кавирнад цусан хангамж авч байгаа хөвчөрж байгаа тэр биеэр нь оролдохгүй байгаа учраас хөвчлөлийн асуудал, хүүхдээ болох одоо эдний хэлсэн сээж чадахгүй болох уу байх уу гэсэн айх айдас нэгдэрт байхгүй. Хоёрдугаарт энэ хагалгааг хийлгэчихэд буцаад энгийн амьдлаа бүрэн орох боломжтой. Одоо өнөөдөр хийлгэчээл цагийн дараа эмгээс гараад хүүхд сургууль цэцлэгээс авах, одоо ажил төрлөө хийх иймэрхүү бүрэн боломжтой байдаг учраас одоо үгүй энэ хийлгэснээр өвдөөд эмнэлэг твтэх шаардлага байх гэдэг зүйл бол байхгүй. Зөвхөн арьсан тижээлж арьс амбулсан байгаад хуурайлсан байгаа үед улаалтай байдаг тайвшруулах зорилготой зүйлийг одоо гэрийн нөхцөлд одоо яг сорвуулж аваад бяцлын байх бол хайлуулаад шивтээс оруулж аваад шууд ингээ шодооны арьсуу ингээ тариал тэгэл бүтэн бол тэгэл ямар гоё юм бэ. Гэтэл энэ чинь өөрөө явцын дунд яаж нэг бяцлын тэр хийж байгаа тоснууд чинь өөрөө бидний бие доторх зориулуудаагүй зөвхөн арьсан зориулсан байдаг учраас дотоорд өрөвсөл үүсгдэг. За тэгээд арьсны динээс арьсны цоорол үүсэх гэдэг эсвэл урталтаа очиод огт хаашаа шамлахгүй болох парафимозод үүсэх гэдэг ч юм уу. Эсвэл ингээ энэ язрах, зовирлох, шарлаа үүсэх, бүр урагшаагаар ундаг хэсгийнхээ шарлаагаа үүсгэж болно. Доошоо төмс рүүгээ орж болно. Тэгээд эсэргээрээ энэ чинь аюултай орчин үүсгдэг. Хийж болохгүй зүйл хийж байгаа учраас бас нэг хэд нэг асуудал байгаа те нөгөө нууц гэдэг зүйл байгаа те. За би одоо нэг ийм хаалгаа хийлгэсэн гууд яана имж очин гутаа өөр хүн дараа нэг залт барангууд энэ хүн ийм хаалгаа хийлгэсэн штэ гэж хэлээл энэ хүн ийм хаалгаа хийлгэсэн штэ гэдэг хийлгэсэн байгаа зүйл нь задраад өөртөө эвгүй байдлаар гэдэг айцтай байдаг. Эмнэлгийг эрүүл мэндийн байгууллага хизээж тухайн хүний нууц гэдэг зүйлийг задруулах. Хоёрдугаар бид нэр аюулгүй мэс таслыг хийж байгаа. Гуравдугаар бид нэр өөртөө итгэлээ бүрэн дүрэн авах танд бүрэн боломжтой байгаа. Заавалжгүй мэржлийн эмнэлэг тандаарэ та. Итгэлтэй, найдвартай эмчнэр баг хамт олон байна. Хоёрдугаар яг албан ёс нэртэй имплант уу, цариг олцоо юу, биомах уу те. Энэ яг одоо яг хүний бие зориулах силикон материал албан ёс нэртэй орж ирж байгаа гэдэг зүйлүүдийг харуулсан үндсээр эмнэлэг сонгож эмнэлгийн байгууллагуудаар та бүхэн үүсгүүлэх хүсэж байна.